хөл чухал хөл аа тэгээд нэлээдгүй судаллаа. Яг хөө боловсруулалтын ерөнхий хуулийн одоо төслийн харах юм бол одоо үр дүн суурилсан арыг нэлээд сайн ашиглаад дэд салбар бүрд одоо тулгуурч сад бэрхшээлүүдийг бол бүлэглэн томьёолсон байна. За үүнийхээ үндсэн дээр болон олон улсын төвчний чиг хандлага дээр суурилаад салбарын одоо мэрэгжлийн хүмүүслэн зорилго зорилтууд болон хүрх үрдэнгээ хэмжиж болох утгаар одоо сайн тодорхойлсон гэж одоо найдаж байгаа. Гэхдээ энэ дотор бол бас анхаарал хандуулах нэлээдгүй асуудлууд байна. Тэгээд 3 асуулт байна. За энэ заавал эзэмших боловсролыг одоо 9 жилийн сур боловсрол байгааг 12 жилийн боловсрол болгохоор тусгасан байна. Тэгэхээр боловсролын талаарх одоо энэ доктортой хөгжлийн зорилтын хүрээнд бол сургуулийн өмнөх боловсролыг бол 1 жилийг заавал эзэмших боловсрол болгохыг онцлсноос биш, яг нь бүрэн дунд боловсролыг заавал эзэмших ёстой гэж заагаагүй. За манай улсын хувьд бол 2019 оны байдлаар бүрэн дунд боловсролыг хамран одоо сургуулийн цэвэр чин тий одоо хамрагдж байгаа чинь бол 86.5, харин төгсөлт нь 70.5 байна. Тэгэхээр энэ одоо шинэ хуулиар эдгээр хуудыг одоо 100% болгоно гэсэн зорилтыг тавьж байгаа юм байна. Үүнийг хэрэгжүүлэхэд шаардлагатай одоо санхүүжилт, боловсон хүчин, за дэд хүчиц, за одоо багшийн нийлүүлэлтгээд ингээд олон асуудал байгаа. Энэ одоо тэгэхээр суур боловсруулаа бид нэр дүүргээд буюу одоо 9-р ангиа төгсөөд хөдөө аж ахуй одоо мал эсвүүдээр гарч байгаа. Мөн одоо мишүүцэд одоо суралцах хүүхдүүдийн асуудлыг энэ дэр хэрхэн авч үзэх юм бэ? За хоёр дахь асуудал. Сургуулийн чанар суурилсан багшийн одоо цалин урамшуулыг олох тухай шин заалтууд одоо оруулсан байна. За үүнийг за нэмэлт 1 минут. 95 хүн бас сайн үзээрэй. Ер нь одоо багш нарын цалингийн асуудал дээр бол сургуулийн амжилтаар нь дүгнээд одоо боловсруулалтын чанар дэвш байдал, дэвш боломжийг хангахад тулгуурч асуудлууд чинь илүү одоо ингээд гаарна тийм ээ. Тэгэхээр энэ дээр бас тав хүн маш сайн судалсан тэрүүгээ эргэж харах хэрэгтэй юм байна. Ер нь бид нар одоо ЮНЕСКО гаргасан судалгаанаас 2015 онд боловсруулалтын нийт зардлах эзлэх одоо багшийн цалингийн хувь бол 42.6 байснаа. За одоо 19 онд буурсаар байгаа 30.4 болсон юм байна. Тэгэхээр энэ дээр бас бодох хэрэгтэй байна. За 3 дахь асуудал бол санхүүжилтийн асуудал байгаа. Санхүүжилтэн дээр манай одоо сүүлийн 5 жилд бол дотоодын нийт бүтээгдэхүүний боловсрол зарцуулсан 4.4, улсын төсөв болохоор 14.2 байгаа. Гэхдээ энэ маань одоо ингээд буураад байна. Тэгэхээр энэ дээр одоо яг санхүүжилтийг хэрхэн зөв томьёолох, тэрийг хяналтанд ихэнх болон цаад асуулт нэрвэл. За бид нар энэ заавал эзэмших боловсролыг 12 жил болох баг үндэсний аюулгүй байдлын асуудал гэж би бодож байна. Өнөөдөр бид нар энэ хоёр том гүрний дунд хэдэн хүн хамтаа гүрний дунд байгаа вэ? Тэгэд 3.2 сая хүн хамтаа. Ийм улс бид нар одоо иргэдээ хамгийн чадварлаг мэдлэгтэй болох чиглэлд бид нар анхаарах ёстой. Ажилчин анги бэлдэнэ гэдэг нь энэ тогтолцооноос бид нар салмаар байна. Ганнибал гүшүүн та хүүхдээ 9-р ангиас нь та тэмцэлд явуулах уу одоо? Яг өөрийнхөө хүүхдийг. Та наад нэг хилдэ би явуулна гэж. Өнөөдөр энэ 9-р анги төгсөөд нэг 8-10 мянган хүүхэд мэсрэлтлөө орж байгаа юм байна. Тэгээ 2.5 жил сурдаг. Ерөнхий боловсролынхаа одоо бүрэн дундынхаа боловсролынхаа үзэх ёстой 100% хичээл нь 40% үздэг. Ингээд ерөнхий боловсролын боловсролч байхгүй, мэрэгжлийн боловсролынхаа үзэх ёстой хичээлийн 100% гэж үзвэл 50% нь үздэг. Ингээд нэг юм хагас туу боловсролтой. Тэгээд 2.5 жил сурчаад дахиад гараад ажлын зах зээл дээр, хөдөлмөрийн зах зээл дээр гараад 6 сар үлээдэг. Яг л бол 18-наас үрдэггүй. 18-наас үрдэггүй. Тийм учраас бид нар одоо ингээд энэ 9-р ангиас нэг 8-10 мянган хүүхдийн хувь заяаг ингээд өөртөө даатгаад ингэж хайж болохгүй болсон байхгүй. Болохгүй болсон. А бид нар ер нь суур боловсрол 10, 11, 12 дугаар ангид нь мэсүүтийг дагсан төрөлдсөн ахлах сургуулиуд, коллежуудыг дагсан төрөлдсөн ах сургуулиуд, ихтэй сургуулиудыг дагсан төрөлдсөн ах сургуулиуд, ахлах сургуулиудыг бид нар байгуулж ижил арай нэг жаахан чадвартай мэдлэгтэй ийм залуучуудыг л бид нар бий болгох хэрэгтэй юм байна. Одоо бид нар малчин хүн гэсэн өнөөдөр менежерийн сургалтын боловсрол олж, суур боловсрол олж
энэ 12 жилээр төгсөж мэсүүдийг заавалцуу 2.5 жил биш 12 жил төгссөн хүүхэд бол ахлах сургуулиараа дамжаад сурсан бол 3-6 сар одоо хамгийн ихтэй удаа хугацаанд бол 1 жил сураад ингээд ээлжийн ахлахчийн мэрэгжлийн үнэлгээ аваад